Сайн байна уу үзэгчдээ та бүхэндээ амралт өдрийн мэндийг хүргэе. Бүтээлтүргашны өдрөлгийн энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Энэ удаагийн дугаар маань Монголын урчуудын эвлэлийн үзэсгэлэнгийн танаас та бүхэнд урж байгаа үлээ. Энэ одоо танхимд өнөөдөр дүрслэг урлагийн одоо моринтал чимэглэлийн одоо багш урлын гавь зүтгэлтэн Наран Гэрэл болоо түүний шавнарын хамтарсан нэг урлал нэртэй үзэсгэлэн хэлдэг байгаа маа. Шавнар гэдэг бол яг л одоо яг л одоо миний хүүхдүүд гэсэн үг шүү. Тэгэхээр би энэ тол бол үнэхээр нөө бүтээлүүд нь улам чанартсан байна. Хамгийн гол нь тэр шүү дээ. Яг харахгүй л одоо миний өөрийн амьдрал уран бүтээл одоо миний энэ оюутнуудтай болвол энэ урлан болвол одоо салшгүй холбоотой ийм газар байгаа юм. Хичээлийг болж байна, зургийг болж байна. Энэ нүдний хэсгийн сүүдэр өнгө тооны хувьд их зүгээр ингээд явж байна. Одоо энэтэйг адилхан харьцуулаад фоноос хамт ингээд арчих газар нарч байгаа, дээр нь ширх газар ширвэд савлаад яваад. 2000-аас 2005 онд сур төгссөн. Одоо Ган төмрийн Амглан Баатар гээд төгсөгч нь байна. За одоо ингээд Нараа багшийнхаа урланд төгсөөд туслах багшаар 12 он хүртэл туслах ассистент гэдэг багшаар явж байгаа. Тэгээд 12 онд магистрат төгсөө. Сүүлийн урлагийн судлалын магистр, төслийн магистр төгсөөд энэ урлантаа багшлаад 18 жил болчих. Нараа багшигээ нэлээд олон 16 жил нэлээд олон жил бас дагаад бас заах арга зүй арга барил өөрийнх нь эзвэс арга барилын суралцаад нөгөө сурсан юмаа бас эргээгээд өйд хүүхдүүдэд бас нэг боломжлаа заагаад явах гээд бас ингээ хичээгээл явж байгаа. Одоо Нараа багшиг тэтгэвэртэй гарснаас хойш бас ерөнхийдөө урлангаа удирдах хариуцаад явж байна. Мөн бас урлангийнхаа төгсөгчдөөс дүүнараас бас ингээд туслах багшаар ээлжлээд ингээд ажиллаад ингээл явж байна да одоо хорвол. За одоо тэр яг тойрж байгаа бүсний өч энэ л байгаа хүүтэн нүүд орж ирээд ингээд тойрж байгаа шүү дээ. Яг юм гавтгаа биш, цээж нь гавтгаа болоод байна. Яг юм жижигхэн юм тойрж байгаа хөдөлгөөнүүдийг формор нээж хөрвөөр гаратарсан заа. За сайн бацхан уу тоогнд энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Амглан Барийн Овон баригдаг. Наран Гэрэл Өгшийн 2008 оны төгсөлтийн оюутан байна. За миний хувьд болохоор 2008 онд сургуулаа төгснөөс хойш 10 гаруй жил одоо чөлөө дуран мөтелч өөрөө би тааж уран мөтелөө хийж явж байгаа. Одоо жилийн өмнөөс сургуульд орж иж багшилж байгаа маа. Тэгмээ. Онц тавилаа. Ханагийн яваад ирэх юм бол хүүхдүүд унаад байгаа байна. Нэмэр 5 тавилаа. Багшлахаас өмнө багш терэ очиж нэг асуусан юм. Багшлуул ямар вэ гэдэг. Гэсэн одоо тэгээд чамшил нөхдүүд их олон байгаа шүү. Тэгээд багш маань наана их гаднаасаа бас их ширүүн харцаатай юм шиг болооч дотроо олоос их өөр бодол агуулж
бид нэрийг бас жоо хат орхотдаг байж дээ гэд одоо өөрө багшилж ахтал ойлгож байна да тэгэт. Тэгэхээр энэ хүмүүсийг одоо урлагтай хөтлж оруулах за тэгэт бас сайн бүтээлч болох мэрэгчлийн цаа эзэмшүүлэх энэ тал дээр бол бас ажиллана гэдэг бол хариуцлага шүү дээ. За би Нарангэрлэгшээ ингээд 1998 онд төгссөн төгсөгч нь байна. Хамгийн ууган төгсөгчтэй хүн нэг л дээ. Тэгээд манай ангиас нэг 12 зураач төржсэн. Манай анги ч бас хатаа бүтээлээ хийгээ явж байгаа хүмүүс нь бас ихэнх нь байдаг. 3 дахь удаагаа гарч байгаа Нарангэрлэгшээ ангийн төгсөгчтэй үзэсгэлэн энэ 4 сард гарч байгаа бас их баяртай байна. За намайг Болдын Сарнай гэдэг. Би Нарангэрл багшийнхаа урланг 1998 онд төгссөн. Чимэглэх урлагийн зураач, хувцсны дизайнер мэрэгчлэлтэй хүн байна. Өнгөрийн банк Сарнай юу? Сарнайга юу өнгө? Өнгө яг уншаад те. Ах энэ урландаа 15 насндаа нэгдүгээр курст орж байлаа. Тэгэхэд манай урлан бол маш гоё. Дандаа авиаслаг хүүхдүүдээр дүүрэн тийм сайхан урлан байсан. Манай ангид бол уран бүтээлчдийн хүүхдүүд олноор цуглатсан байлаа. Чэ Болдоотар багшийн охин Цэлмэг, Даваа хүү зураачийн охин Соёлмаа, Чимэд Дорж зураачийн хүү Батзориг, мөн Даваг Дорж багшийн охин Цэрэн Долгор гихмэд олон уран бүтээлчдийн хүүхдүүд хоорондоо өрсөлдөж зураг зурдаг байлаа. Одоо бол манай багшийн уран бүтээл улам гоё хөгжиж багш маань одоо соёлын гавьяат сэтгэлтэн бидний одоо бахархалт уран бүтээлч байдагт бид нар бахархаж явдгаа. Миний багш ч нэг одоо төрийн сорилт ардын зураач Лувсангийн гаваа гэж одоо манай Монголын нэртэй байгалийн зургийн том мастер юм байлаа шүү дээ. Тэгээ багшийн маань одоо нөлөө бол их байсан. Ягаад гэвэл багш маань өдрийг одоо бас байгалаас суралцах судалбар зураг хийх ийм юмд өсөх дагуулж явж зурулж ингэдэг байсан. Тэгээ энэ л одоо их нөлөөсөн болов гэж би одоо боддог шүү дээ. За сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За би бол энэ урлангийнхан бол 2000-аас 2005 онд суралцсан хүн байна. За манай анги бол нийт 15 хүүхэдтэй бид нар маш их юм одоо итүүдэнд явдаг байсан багштайгаа. Тэгээд одоо 2 дугаар курсээс 5 дугаар курс хүртэл ерөөс ингээд жилд хамгийн багадаа 2 тэгээд 4-өөс заримдаа 6 удаагийн тийм бүр итүүдэнд явдаг тийм анги байлаа. За манай 4-р курст байхдаа бид нар бол энэ доотлогийн курсын ангийн хүүхдүүдтэйгээ хүртэл ингээд нийлээ бид нар ч ингээд багшийнхаа деликан суугаад ингээд бүр Арангай аймгаар хүртэл тойрж исэн юм түүхүүд байдаг. Сайн байцгаана уу? 2006 оны төгсөгч Эрдэнэ Баяр байна. За тэгэхээр юун төрөнд бол одоо манай монументал уран зургийн одоо нийт төгсөгч нарыг үзэсгэлэн гаргаж аваад маш их баяртай байна. Манай монументал урлан бол одоо энэ сурснараа бас нэг хэд хэдэн давуу талууд байдаг. Мэдээж дан ан зуран зургаас илүү өөр олон тал төрлийн одоо урлагийн одоо мэрэгчлүүд ингээ хавсарч давхар ордог юм давхар мэрэгчлэлтэй гэж бид нар төгсдөг юм. Энэ мэрэгчлэгийг монументал чиглэлийн мэрэгчлэр төгсөж ирсэн одоо боловсрсан гэсэн үг. Одоо цөөн хэдэн хүмүүсийн нэг болох Нарангэрл багшийнхаа одоо шав болоод урланд нь орсонд бол одоо өнөөдөр хүртэл би баярлж авдаг. За Нарангэрл багшийн маань одоо яг удирдлагын доор бол нийт 92 оноос хойш 18 он хүртэл нийт 200 гаруй одоо төгсөгчнөр уран бүтээлч болж төгссөн байдаг юм байна. Тэгээд тэр бүх одоо төгсөгчд нартаа уран бүтээлч нартаа бүгдэнд нь одоо мэд төвшүүлээ.
наран гэрэл огштой уран бүтээлд нь одоо өндрөөс өндрөх амжилтыг хүсье. Бүгдээрээ нэг өдрийн мэндийг хүргье. Багшийнхаа нэг урлангийнхан үзэлтэнд бид бүхэд бэлдээд оролцох болсондоо таатай байна. За бид нэр 2010 оны төсөлтийнхэн байна. За манай Ариун Заяа тэгээд Амар Цэцэг те бид хоёр ангийнхныгаа төлөөлөөд та бүхэндээ мэдчилгээ хүргэж байна. Бидний хувьд багшийнхаа урланд сурсандаа маань туйл их баяртай байдаг. За багш маань биднэрт урлагийн боловсролыг олгоо засахгүй дэлхийн урлагийн олон сайхан түүхүүдийг одоо зааж таниулж ном тохимол хүртэл яг авчирч үзүүлдэг байсан тийм. Тэгээд бас ирээдүйн бидний одоо нэг ирээдүйн яг амьдралд ингээд айгүй олон зүйлийг зааж сургасан юм шиг санагдаж шүү дээ. Мэргэжилтэд дуртай байх, бусдыг хүндлэх, дээрэс нь уран бүтээлдээ хэрхэн хайртай хандах, түнчлэн ажил мэргэжилтэд ч гэсэн гүйтгэлтэйгээр чин сэтгэлээс хандах юм хандлагыг бас төлөвшүүлж өгсөн гэж бол бид бүхэн бас боддог шүү. Тийм тийм. Оюутан төгсөгчд болон багштай эрүүл мэнд сайсан ахны хүсье. За 2001 онд Эцсийн Наран гэрэл огшийнхаа урланд төгссөн Батэнгэс байна. Манай урлан сургуульд одоо хамгийн том урлан байдаг. Нэг ангид одоо 3 анги зэрэг хичээл орох боломжтой тийм анги байдаг. Урлан маань 1 номерийн өрөөнд байдаг. Тэгээд бид нэр утгаараа үзэсгэлэнгээ нэг урлан гэж нэрлсэн байгаа. Одоо нэг номерийн өрөөнд байдаг анги. Тэгээд нэг урлангийнхан гэсэн утгатай юм аа. Ирээдүйд зураач болох бид нар ерөнхийдөө гарааг минь тавьж өгсөн Наран гэрэл агштай маш их баярлалаа. Тэгээ бид нарыг одоо өдөө зэрэгтээ ингээд явж байгаа манай монументал чимэглэлийн урлангийнхан, манай монументалийнхан бас энэ үзэлтэнд оролцож байгаа бүх найзуудтай маш их баярлалаа гэж хэлье. За өнөөдөр Наран гэрэл багшийн багш шавнырийн хамтарсан үзэсгэлэн болж байна. Нийт уран бүтээлчдээ уран бүтээлийн өндөр амжилтыг хүсье. Сайн байна уу? 2008 оны төгсөлтийн Чингис байна. 2003 онд оюутан болоод 2008 онд ангийнхантайгаа хамт суралцаад 5 жилээр байхдан төгссөн. Сайн байна уу? Бодлоор байна. 2010 оны төгсөлт. Үзэсгэлэн та сайхан олон бүтээлүүд төрүүлсэн байна. Багшийн хувьд өнөөдөр ингээд өөрөөсөө бусд бүх төгсөлтөнүүдтэй онц түүнтэй ажиллах гэдэгтэй. Таны баярлалаа бүх төгсөлт хайртай шагналтаа уран бүтээл амжилт нь надад сайн сайхны хүсэе. Энэ үзэсгэлэн зохион байгуулах талаар бол төгсөгчдөд маань бид бол бас жилийн өмнөөс ерөнхийдөө одоо ярилцаад за урчуудынхаа эвлэлт бас энэ үзэсгэлэнгийнхаа төслийг бичиж өгөөд бидний энэ төсөл хүсэлтийг манай урчуудын эвлэлийн удирдлага тэргүүнүүд бол одоо хэлцээд бидний энэ үзэсгэлэнг одоо гарах зөвшөөрөл олгосонд одоо хамгийн гол нь би багшийн зүгээс болон
төгсөгчдийн хамнаас одоо баяртай байна одоо их баярлаа гэж хэлье. Энэхүү үзэсгэлэнд зохион байгуулагч орж ирсэн Нарангирал багштай үеийн төгсөгчд энэ үзэсгэлэнд одоо дүүргэж байгаа нийт уран бүтээлчд та бүхэндээ Монголын өвчүүдийн хэлийн нэрийн өмнөөс одоо чин сэтгэлийн уран бүтээлийн өндрөөс өндөр амжилтыг хүсье ёо. Нэг багшийн одоо шавнар бүгдний лэд багштайгаа хамтарсан үзэсгэлэн гэдгээрээ онцлог Нарангирал багшийн хувьд бол манай Монголын бас байгалийн зураг болоод уран бүтээлээрээ одоо алдарсан маш их одоо манай мастеруудын нэг байгаа. Нарангирал багшийн хувьд бол 90 оноос хойш 26 жилийн хугацаанд 170-аад одоо төгсөгч нарыг уран бүтээлийн замд нь бэлтэж гаргасан байдгийм байна. Энэ дотроос одоо цаашаа одоо яг уран бүтээлээ төрөөж яваа одоо идэвхтэй одоо үзэсгэлэнүүдэд оролцож яваа гадаа дотоодод одоо үзэсгэлэнүүдэд оролцож яваа 100 гаруй уран бүтээлч байд юм байна. Энэхүү үзэсгэлэн бол одоо тодорхой хэмжээнд уран бүтээлээс гадна одоо Нарангирал багшийн маань одоо шавнар ямар шоу хэмжээнд одоо хаана юу хийж явж ивэ одоо Монголдо ямар уран бүтээлч нар вэ гэдгийг нь үрч тодорхойлж байгаа ийм үзэсгэлэн болж ийн гэж миний хувьд бодож байна. Бүтээл болгон үнэхээр өөртөө төрөл жанртай уран бүтээлч нараа тодорхойлсон одоо маш их өрмөц үзэсгэлэн боллоо гэж миний хувьд одоо бодож байна. Ингээд энэхүү үзэсгэлэнг оролцсон, хамтран зохион байгуулсан шавнарт нь болоод одоо үе үеийн төгсөгч нарт бүгдээрэнд нь одоо талархснаа илэрхийлье. Маш их гоё сонирхолтой үзэсгэлэнг тавьж чадлаа гэж миний хувьд одоо бодож байна. Зураач Нарангирал үе үеийн төгсөгчд шавнартайгаа хамтран уран бүтээлийн нэг урлан үзэсгэлэнгээ цагаан дарьюм арт галерейд дэлгэн тавиад байгаа гэсэн. Энд 40 гаруй уран бүтээлчийн 60 орчим бүтээл дэлгэгдэжээ. Хамтарсан 3 дахь үзэсгэлэн болж байна. Тэгэхээр энэний өмнө 10 жилийн өмнө 2 дахь үзэсгэлэн гарч ирсэн санагдаж байна. Тэгэхээр бас энэ 10 жилийн дараа энэ үзэсгэлэн гарахын хугацаанд бол бас төгсөгч нарын маань уран бүтээлийн уран чадвар бүтээлийн одоо цар хүрээ хамрах одоо хүрээнч гэсэн ер нь их сайжирсан байна. Тэг ингэж харагдаж байна. Ер нь энэ үзэсгэлэнг бол багштай ярьж байгаа нэг 12 онд анхны
нэг урлан гэдэг үзэсгэлэн зохион байгуулад бүх төгсөгчдөө оруулъя. За ер нь нараа өгши урлан багш хэдэн оноос багшлаад явв. Хичнээн шавь гаргав. Хий хэдэн онд хин сурчив. А энэ чинь бас дундаасаа суржгаад дипломын дээдгээ гараа явцсан хүүхдүүд ч байдаг. Суржгаад өөр мөрөгчлөөр чиглэл явсан хүүхдүүд ч байдаг. Энэ бүгдийг нэг олж тогтоо мэдээгээд 12-нд анхны үзэсгэлэн гаргаад дараагийнхан төлөвсөн ажил маань бас ингээд цаг хугацааны хойшлж ингэж явсаар байгаа. Одоо энэ жил одоо яг урлан гэдэг төгсөгчтэйгээ үзэсгэлэн одоо ингээд 3 дахь үзэсгэлэн ингээд зохион байгуулж байна. За нэг урлан үзэсгэлэн батламж эхэн үндэд энэ хатан бүү байдаг. Монгол улсын улгын аяцт зогооч цэцэрлэгийн хамгийн гол Төрийн шавнарын нэг урлаг хамтарсан үзэсгэлэнгийн хүрээнд Монитал орлогийн чигээр өөрийн авиа салбараа бусдынхаа манлайлал амжилттай сурцж буй тул урлагийн шилдэг аюулгаар батламжилж нэг сайт бүрээр урамшуулж байна. Монгол улсын урлагийн авиа салбарын зураач Нарангирл болон Төрийн шавнараас хамтарсан үзэсгэлэнгийн санаачилгыг хүрээнд залуу хүмүүсийн урам өгөж жинтэй сайтын бүтээн зэрэг Тэгээ хөргөн дээр одоо зөрөгтэй гэрэл мэлэн одоо нэмээд ажиллаж байна. Тэгээ ер нь давуу болчих. За сайн байна уу? Би Төрсгөрлийн Академи Монументал Уран Зургийн ангийн 3 дугаар курсээ өгт хатмуу байна. Би тэгээд нараа багшийн шавнартай хамт зохион байгуулсан нэг урлан гэдэг үзэсгэлэнд ингээд нэг юм шагнал авсанд маш баяртай байна. Нийт уран бүтээц ах гэснээр та бүтэнд нь баяр хүргэе. Тэгээд өндөрөөс өндөр амжилт хүсье. Хүсмээр байна. За батламжийн бодлого үжил. Нэгэтэй мөр батламжийн мөрөнтөөр уран зургийн чиглэлээр суралцагч Бэ 7-р сүрэн байна. Гардаж байна. 500 мянган төгрөгийн мөнгөнд сэний зарлаж байна. За одоо хөргөн дээр гой болчихж ажиллаад бараан юм гой хүчлээ бараан хийх юм одоо гой хүчлээд өг цай. Нас. Өнөө харагч юм. Нас өөрхөн цаг болсон. Э. Бидний нэг зохиомж. За наран гэрэл багшаас мөн одоо над нэг сэтгэлд хондогссон тийм гоё үг гэдэг. Үргэлж амьд юм шиг байна гэж тийм ээ. Амьд хэрний өгсөн юм шиг үрэс хийж байж болохгүй гэдэг. Тийм хатуу сургаал нь одоо хүртэл чихэнтэн сонсогддог. Одоо уран бүтээлээ хийхдээ байнга тэр үгийг бодож тухайн үед багш манд хэлж ярьж исэн тэр бүгдийг уран бүтээлдээ тусгахыг хичээдэг. Энэ одоо бүр том ажил байл те. Энэ бас мөн байна те. Энэ бүр гоё байна те. Ямар гоё. Чао гэнэ те. Ирсэн хөрээ. Тэр бас ингэ чи бол бас бүр гоё юм байна. Баримтад яг гол онцлог юмнуудыг энэгээр тавьсан байна. Тийм байна. Мэргэжлэлээрээ мэргэжлийнхээ юм авч явж байгаа да. Аа. Гоё юм. Сайн байна. Сайн. Бас ингээд нөгөө үзэсгэлэнгээс харж яхад бол манай урлан чинь болохоор монументал уран зургийн урлан гэдэг талаасаа бол яг суур уран зургийн төрлөөс бас арай бас нэг давуу тал нь бол бас энэ төрслөх урлагтай ер нь уран зургийн төрлийн олон төрлийн материал техникээр ажилтгаараа бас их онцлог. Тэгэхээр энэ үзэсгэлэнгийн бүтээлтээс хүртэл одоо энэ байдал бол ажиглагдж байна л да. Одоо энэ төрөл чинь зөвхөн одоо
тосон бодгийн цоор уран зургуудаас гадна одоо энд мозаика одоо чулуугаар хийсэн бүтээл байж байгаа шинэ шил витраж техникээр хийсэн гобелен одоо зөөлөн материал турган хевс энэ техник байж байна. Мөн одоо дизайны одоо чиглэлээр хийсэн бүтээлүүд байж байна. Тэр одоо баримлын төрлөөр хүртэл одоо энд бас бүтээл тавигдсан байна. Тэгэхээр зэрэг энэ талаараа бас одоо үзэж байгаа үзэгчдэд бол бас сонирхолтой байх болов уу гэж бодож байна л да. Сайн байцгаана уу? 2012 оны төгсөгч Моза байна. Нарангэр лагшин нэг урлан өнөөдрийн үзэсгэлэнд анги хамт олно төлөөлөн өнөөдрийн яриаг өгж байгаадаа төлөөх баяртай байна. Манай анги хамт олноос төлөөлж нийт 5 оюутан маань бас орсон байна. Тус бүртээ бүгдөө өөр өөрсдийн бүтээлээ тойрож ерөнхийдөө яг монументал чиглэлээр энхүү одоо уран зургийн одоо мэрэгчлэнүүд басандаа бид Өртөлийн их баяртай байдаг. Тэгээд энэ нийт хамт олон үзэсгэлэнд оролцсон бүх уран бүтээлч нартай энэхүү өдрийн гал халуун баярын мэндийг төгшүүлье. Тэмэс хан нуу намайг золбоо гэдэг. Би монументал уран зургийн наран гэрэл багш 16 оны төгсөлт байна. Төгсөхдөө бол би гоблен хийж төгсчихсэн. Төгснөөхөө дараа Өвөр Монголын сургуулиас Өвөр Монголын багшийн сургуулиас урилга аваад тэгээд нэхэмлийнхаа одоо энэ гоблениха мэрэгчлэр багшлж байгаад одоо багшлаад нэг 7 жил болж байна. Нарагш хичээлийн хамгийн гой одоо хичээл нэг гэвэл надад бол зохиомжийн хичээл миний хувьд бол яг наран гэрэлтэгч бол нөгөө мэдрэмжээ хэрхэн илэрхийлэхийг бол айгүй сайн зааж өгсөн л гэж би боддог. Зохиомжийн аргаар хэрхэн өөрийнхөө мэдрэмжийг илэрхийлэхийг маш сайн биднэрт зааж өгсөн гэж би бол боддог. За
За намайг Нанди Эрдэнэ гэдэг. Би Наран гэрэл багшийн урланд суралцаад 2003 онд төгссөн. За одоо бол соёл урлагийн их сургуулийн медиа радио телевизийн медиа урлагийн сургуульд багшилдаг. Энэ үзэсгэлэнгийнхаа хүрээнд Монголын урчуудын эвлэлийн одоо уран зургийн одоо үзэсгэлэнгийн танхимд бид нэр хөрөнгө зургийн өдрлөг болон мастер классыг одоо зураг дүрслэг урлаг сонирхогч болон оюутан залуус нээлттэйгээр зохион байгуулахар төлөвлөж байгаа. За энэхүү одоо арга хэмжээ маань 4 сарын 8-9-нд 2 өдөр зохион байгуулагдана. Тэгээд дүрслэг урлаг сонирхогч та бүхний өргөнөөр одоо ирж одоо оролцож сонирхоорой гэж хүсэж байна. Хоёрын хувьд бол энэ урлангад дүүргчээд амар цэцэг маань хятадад миний би Орсын албаны улсад урлагийн академиг дүүргсэн байгаа. Тэгэхээр тэнд очисон даруйда бол тухайн үед миний хувьд юу мэдэрч ирсэн гэхээр орсуудын одоо тэр академиг суур боловсрлоос дутхааргүй тэр төвчний боловсролыг Монголда эзэмшээд Нарангэрэл багшийнхаа урланда эзэмшээд очисон маань бас их давуу тал болсон юм удаа гэж хардаг. А дээрэс нь Нарангэрэл багшийн маань нэг сайхан бас онцлог зүйл бол энэ судалбар зургийг хөгжүүлэх тал дээр хүүхэд багчуудад судалбар зургийг сурчлан таниулах, ач холбогдлын ойлгуулах тал дээр бид нэг дөрөвдүгээр курс эсэнд ихлээд л бэлтгэсэн л дээ. Тухайн үед бол багш үг хэлдэгсэн гэхээр байгаль бол өөрөө багш юм а гэж хэлдэг байсан тий. Тэгэхээр Оросд сураад миний бас бусдаас ялгарсан онцлог бол суур мэдлэгээ илүүдлэхүү сурсанаас гадна энэ гоё торгон мэдрэмж хөглсөн өнг сайхан зүйлсийг одоо багшаасаа сурч уран бүтээлдээ тойрож байсан юм болоо да. Нарангэрэл багшийнхаа урланг төсчөөд дараа магистраар хэдтийн багшийн сургуулийн бас урлагийн чиглэлээр магистр хамгаалсан байгаа. За тэгээд тэнд очиод ингээд суралцж байхад ингээд ангитай ингээд нөгөө хиттийн урлагч өөрөө бас нэг юм айгүй агуу штэ тий айгүй том урлагтай. Тэгэхэд нөгөө би тэнд ингээд ганцаараа Монгол хувьд очиод тэгэхэд нөгөө миний арга барил ингээд бүр яг нөгөө Европ юм шиг ингээд манай ангийн хүмүүс бүр тэгдэг гэсэн хаа. Ингээд бүр чи ингээд Европ хүмүүс шиг ингээд ингээд шал өөр юм шиг олоор зураад байна аа гэд. Тэр нь бас ингээд айгүй агуу штэ байсан. Бас анги дундаас ингээд нөлөөлөд тий. Эргээд би тедраас нөгөө хиттийн хаа бас тедрийн суур юмнаас суралцаад ингээд айгу гоё юм харилцаа айгу гоё байсан л та. Тэгээ ямар ч гэсэн багш маань намайг айгу их магтдаг байсан чи айгу мундаг ингээд ийм школоор ингээд зурдаг. Танаа багш чи ямар хүн байсан гэл ингээд асуувал тэгэл багштай ингээд тайлбарлал ярьдаг байсан. Тэгээд ер нь ингээд хаач ингээд ер нь газарт хааггүй айгу тийм суур мэдлэгийг маш сайн ер нь багш маань зааж өгсөн юм бэлээ. Момтал урлагийн хамаасыг чиглэлийг бариад одоо бас бүтээлүүдээ хийгээ явж байгаа. За сайн бацхан уу та бүхэндийн өдөр миний хүргэе. Намаг ирсэн гэдэг. Би Art Code Gallery-ийн Art Manager, Art Management-ийн чиглэлээр ажилладаг. 2014 онд Нарангэрэл багшийн урланд хэлсэж орсон. Тэгээ манай ангийнхны хувьд бол их онцлогтой анги гэж бас бид нэр хардаг. Яагаад вэ гэхээр бид нарыг орж явах жил Нарангэрэл багшийг тэт төртэй гаргаж ирсэн. Тэгээд хамгийн гоё нь бид нар ангиараа өргөдөл бичиж шийдээд сургуулийн захиргаанд өргөдөл бичиэд Нарангэрэл багшийг багшаар нь үлдээж тэгж азтай залах завшаан тохиолдож исэн. Багшийн яг өөрчлөлтийн хүн яг манай анги дээр таарч таарсан.
багш Европ руу яваад, Европ руу маш олон аялал хийж ирээд тэгээ бид нар дээр цаан харгал нь илүү өөрчлөгдсөн болов гэж би сүлд харсан. Илүү академик школоос илүүтэй яг хүүхд болгоны тэр өөрийнх нь арга барил, өөрийнх нь тэр зохиомжийн хэлбэрэг дээр нь илүү тулж ажиллаад шууд артист буюу тийм шууд арт тэр одоо бүтээлүүд төрүүлэх тийм хурдтай төрүүлэх тал дээр нь илүү ажиллаж өгсөн болов гэж би одоо яг төсөлтүүдийнхаа хүүхдүүдийг харахад яг тэгж мэдрэгдсэн. Намайг бол Батуршхи Матулга гэдэг. 1993 он Нарангэр Лагшин ингээ Амнитал Орон Зүгээ ингээд нисэн ороод 1998 онд энэ урдын 5 жил суралцаад өссөн. Ер нь бол Нарангэр Лагшин 2 дахь Ажил сангийн шавнырын юм. Тэгээд тэрээс хойш одоо багшихаа заа сургасан бүх л эрдэм мэдлэг урлагийн мэдрэмжүүдийг тэр өөртөө билээд хэрэгэд тэгээ өөр юм гэсэн ингээд уран бүтээлээ хийгээд ингээд өнний үндэсэнд олцож байна. Одоо бол ерөөдөө хийдэг ажил бол интерьерийн чиглэлийн ажил эрхэлдэг. Ажгаар бас өөрийнхөө уран бүтээлээ бас хийж байна. За ерөнхийдөө энэ үйлчлэн зохион байгуулдаг маань ингээд цаашдаагаа яг монументал уран зураг гэж юу юм бэ? Монументал уран зургийн талаар мэдээллийг нийгэмд түгээх, ойлгуулах, тасраад байгаа ойлголтуудыг бол ингээд цааш нь түгээн дэлгэрүүлээд хөгжүүлэх зорилгоор бол дараа дараагийн үйл ажиллагаа үйлчлэнгүүд маань бол чиглэгдээд явна. Тэр үйлчлэн маань бол илүү монументал хот чимэглэл тал руугаа хүнд хүртээмж арт олон нийт бүлэн хүрх талаас нь илүү зохион байгуулах гэтэл руу нэх ажиллах төлөвлөгөөтэй байгаа. Тэр нэг юм багсны хэрэг болсон байхгүй юм жоохон өргөн багс. Тэгэд багш энэ багс байна уу гэдгсэн тэгэд анаач нэг багс байгаа гэдгсэн. Тэгэд тэрний нэг багс нь харагдсан чинь нэг юм ишин ингээд сугарад хаягдцсан зүрийн өвстэйгээ юм багс байхгүй. Гэвч энэ чинь багш энэ бах энэ багш багс чинь нөгөө иш байхгүй шүү дээ гэд би гав багш төгсөн чинь багш. Гэвч наад чинь багш шүү дээ наад чи болно шүү дээ. Тэгэд ишгүй багш зүрхэн тойрхон байдсан шүү дээ гэж хэлж ирсэн байхгүй. Тэгэ тэрийг би ер нь одоо хүртэл мартдаг юм. Өдөржингийн төрөлгийн энэ удаагийн дугаарын төрөлд өндөрлж байна үзэгчтэй. Тэгэхээр энэ удаагийн дугаар маань урчуудын ивлийн одоо галерей зохион байгуулагдсан урлын гавэц үтгэлтэн Нарангэрэл багш болоод түүний шамнырын хамтарсан нэг урлын нэртэй үзэгсэндээ сүрлээ. Ингээд дараагийн дугаар хүртэл баяртай үзэгчтэй. Шавнар маань ч гэсэн одоо өргөжлөөд бас уран бүтээлийн энэ зам тус өргөжлөөд сайхан авч явах ирээдүй байгаа. Тэгэхээр сэтгэл хангалуун баяртай байдгаа.